За үзэгчдээ орой мэндийг хүргэе. Өнөөдөр 2015 оны 3 дугаар сарын 11-ний өдөр лавг гараг. Яг одоо Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг минут ТV телевизийн 1-р сүг Тэнгэрлэг радио FM 103.6 төлгөөнүүдийг сонсож үзэж нэгдэж байгаа Монголын нийт комментчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр сонин сайхан юутай нүжээ. За өнөөдөр Twitter захим ертөнцид бас нэлээд хэдэн асуудал яригдлаа л да. За тусгаар тогтнолын ордныг хууль бус гэж үзээд 11 тэрбум төгрөгөө эргүүлж улсад төлөх гэсэн шаардлагыг ардчсан намын дэмжигчдийн холбооноос бас шаардсан байна. За дээрэс нь эрүүл мэндийн салбарт захим карттай болно гэсэн энэ асуудал яригдж байна. Өвчний бүх түүхүүд захим картан дээр хадгалагдаж үлдэн энэ захим картаа бариад эмзгээр үйлчлүүлэх юм бололцоо тоолох юм байна. За хяналтынхан удирдамжгүйгээр шалт хийхийг одоо ерөнхий сайд бас хориглож байна. За нэгнийгээ бас чамайг шалгуулахын тулд би хяналтын байгууллагт мөнгө төлдөг юм асуудал байдаг гэсэн гомдол ирсэн юм байна. За энэний мөрөөр бас явж байгаа юм байна. За шилэн данс ажиллаад эхэлж гисэн шилэн данс шилэн хяналт цэг гов цэг юм гэсэн хаягаар одоо бүх байгууллагуудын одоо орж байгаа мөнгө гарч байгаа мөнгөний зардал бүгдийг үзэж болох нэ гэсэн юм мэдээллүүд захим ертөнцөдөд төрхөө явуулаа. За ерөнхийдөө өнөөдөр Twitter, Facebook орчин бас нэлээд идэвхтэй өрнүүн байна. Хэд хэдэн гол асуудал дээр бас төвлөрч ярилцмаар санагдаж байна. Монголын комментчдыгаа санал сэтгэлийг би бас Монгол коммент хаягуудаар сонсё гэсэн бодолтой байгаа. Хэд хэдэн асуудал дээр бас үзэгч таа бүхэнтэйгээ зөвлөлдөх, санаа оноогоо солилцох иймэрхүү зүйлсүүд байгаа. За пүүжигийн сайд дурддаг асуудлууд зарим нэг ажил хэрэг болж байгаа зүйлсүүд дээр гараанаасаа бас одоо юу гэдгийг хил ам таталж байгаа зүйлсүүд байна. Шилэн данс шившгээ дэлгэж эхэлж байна гэсэн асуудлуудыг өнөөдөр мэдээллийн захим сайтуудаас онцолж олон нийтэд захимаар дамжуулж хүргэсэн байсан. Эхний одоо юу гэдгийг дансаа ил тод мэдээлсэн байгууллага их хурлын тамгын газар гэхэд одоо ерөнхийдөө олон нийтийн өмнө бас бухимдал дургуутсыг хүргэхээр олон одоо тийм шившгтэй баримт материалуудыг гаргаж тавилаа гэдэг зүйл яригдж байна. Эрүүл мэндийн тэр даатгалын цэнхэр дэвтэр гэдэг юм чинь байхгүй болох юм уу да? Цэнхэр дэвтэр байхгүй болгоод оронд нь эрүүл мэндийн ерөөсө бүх иргэн эрүүл мэндийн карт гэдэг юмтай болох нь. Картыг бид нэр аваад байдаг. Одоо нэг төрөвчрөө дүүрэн карттай улсууд байдаг. Нөгөөтгөнийхөө ид шидийг үзэж чаддгүй, үр дүнгийн мэдэрдэггүй ийм нөхцөл байдал чинь нөгөө талдаа бас л одоо нэг картаар шахаа хийх гэж гинүү гэдэг ийм одоо юу гэдгийг санал гомдлыг иргэдийн зүгээс их авч байна. Энийг бас эрх баригчид ийм шийдвэр гаргаж байгаа бодлого тодорхойлж байгаа улсууд бас нэг бодож анхааралтай авна байлгүй. Өмнө нь бид нар бас ухаалаг иргэний үнэмлэхтэй бололтоо бол гэсэн орон даяараа л улсын захим үнэмлэхний зург хөргөнөөс нь эхлээл гомдол санал гараад эхэлсэн. Нөгөө ухаалаг үнэмлэхнийхээ ухаантайг нь үзэж чадахгүй л өдийг хүрж явах жишээний байдал өнгийн өөрчлөөд нэрийг сольснороо асуудал шийдэгддэг байсансан бол өч төчнөө энэ олон картнуудаас үр дүн үзэгдэх харагдах цаг болсон гэдэг ийм иргэдийн санал гомдлууд бас явж байна. За ерөнхийдөө бас сүүлийн үед эрчимтэй яригдаад байгаа гол асуудал болохоор уулуурхай иргэн тойронд байж байгаа. 5-7 хилцээр тал руу бас ард иргэдийн анхаарал зөнкөлдсөн байж байна. Ноён уулын иргэн тойрондох зүйлсийг бас одоо ярьж байгаа, хэлж байгаа, бичиж байгаа, нийтэлж байгаа улсууд бас олон байна. Энэ бүгдээс үзэгчтэйгээ бас санал сэтгэлдээ солилцъя. Урайгаа хэлээд өнөөдрийн дугаарыг эхэлье яах вэ? Монгол комментэд нэгцгээе. За эхний өнөөдрийн онцлог материалыг би мэдээллийн түмэн цэгмэн гэдэг сайтаас дуулгах гэж байгаамаа. Тусгаар тогтнолын ордонг барихад төсвөөс авсан 11 тэрбум төгрөгийг төсөвт нь буцааж өгөхийг шаардаж байна гэсэн гарчхан дор түмэн мэнийх өнөөдрийн халуун сэдвийг нийтэлсэн байгаа. Энд бидний ойлгохгүй, анзаарахгүй, харахгүй явжсэн нэг ноцтой зүйл яригдж байна. Тусгаар тогтнолын ордон үндсэндээ 14 тэрбум 600 сая төгрөгийн өртөгдөөгөөр боссон юм байна. Уучлаарай энийг бид нар Монгол Ардын намын гишүүд дэмжигчдийн хандиваар боссон гэж ойлгосоор үдийг хүрсэн. Гэтэл тухайн үеийн эрх баригчид намын одоо удирдлагууд ямархуу шийдвэрээр ямархуу ажил хийсэн бэ гэдгийн үнэн нүүр царай өнөөдөр хуулагдаж байна. Багны цаана яасан нүхээр найзууд Монгол улсын төсвөөс татвар төлөгчдийн мөнгнөөс 11 тэрбумыг нь гаргуулсан байсан асуудал яригдаж байна шүү. Энийг бас өнөөдөр Ардчилсан намын гишүүд дэмжигчдийн холбоо баримттай нийтэд илгэсэн байна лээ. Маш тодорхой байна. 2008 оны 7 дугаар сарын 1-ний өмнөр Монгол Ардын нам төв байраа шатаалгаж 14.6 тэрбум төгрөгөөр тусгаар тогтнолын ордонг барихдаа төрөөс татвар төлөгчдийн 11 тэрбум төгрөгийг хууль бусаар авч бариулсан. Тиймээс тэрхүү 11 тэрбум төгрөгийг иргэн төлөвлөх асуудлыг 2015 оны 4 дугаар сарын 5-ны өдөр гэхэд улсын хурал засгийн газар авч хэлцгийг шаардаж байна гэсэн байна. Шаардах ёстой юм аа. Нэг нам байраа барихад за яг тухайн үеийн одоо үнэхээр үмэн самууныг эргэж тусах юм бол нөхцөл байдал хүнд байсан. Улс төрийн нам татвар төлөгчдийн мөнгөөр бүхэл бүтэн тусгаар тогтнолын ордон гэд ордон сүндэрлүүлсэн байхад үуч төчнөө хөгжмийн зэмсгүүд, урлагийн үн төв,
соёлын одоо ахин сэргээгдэшгүй түүхээ шатаалгацсан төрийн өмчт байгууллага төсвийн мөнгөөрөө байраа бариулж чаддаггүй. Энэ юу болж байгаа юм бэ? Анхландаа ярьж исэн яриа нь бол бас юу вэ гэдгийг ард иргэд сонсож байгаа шүү дээ. Намын нэг гишүүн нэг тоосох бариад ирэхэд бол бид нэр хангалттай хэмжээний ордонтой болчих нь л гэдэг иймэрхүү ломгчлоор чэйжэд илдэжсэн шүү дээ. 14 тэрбум 600 сая төгрөгийн өртөгтэй барилгынхаа 11 тэрбумыг нь татвар төлөгчдийн буюу та бидний халааснаас суульцсан байж штэ. Буцааж өгөхгүй л гүдэн чинь. Гүү эсвэл одоо тэр тусгаар тогтнолын ордон үнэхээр татвар төлөгчдийн мөнгөөр боссон юм бол олон нийтийн эзэмшилтэд ирэх юм байлгүй. Энэ нөхдүүд бас шаардлагандаа тодорхой тусгасан байсан. Улс төрийн үйл ажиллагаа явуулах эрхийг чинь цуцлуулах хүртэл хэмжээнд тэмцэнэ гэж. Тим эрх нь хууль зүйн үндслэлтэйгээ байгаа мэн лээ. Хууль зүйн үндслэлтэйгээ тим эрх нь байгаа мэн лээ. Энэ зүйлийг бас бодох байлгүй л гэсэн бодол бас төрж штэ. За шилэн данс ажиллаж эхэлсэн. Дөргөө цэгмэнийх өнөөдөр шилэн данс ажиллаж эхэлсний эхний шившгийг дэлгэсэн байна. Гишүүдийн унаа утасны зардал 45 сая төгрөгийг зарцуулж гэсэн гарч өгтөр байж байгаа. Бүх задаргаа нь энэ байж. Энэ хараа. Наад чи нэг сард юм уу? Тий, 2015 оны 3 дугаар сарын тойрогтой ажилласан зардлын тайлан 15 оны шүү. 2015 оны. Тэгсэн чинь 2015 оны 3 дугаар сарын тойрогтой ажилласан зардлын тайлан Улсын хурлын тамгын газрын сайтад байршуулсан байна. Тэгсэн Улсын хурлын гишүүн зоригт хэвлэлийн зардалд 90 сая төгрөг. Чи нараа Улсын хурлын гишүүн Содбаатар сурталчилгааны зардалд 30 сая төгрөгийг тус зарцуулсан байна гэд. Ингээд гишүүдийнх бүгд өгч. Улсын хурлын гишүүн Отгонбаяр тойрогт ажиллах зардлаас гэрээний төлбөрт 85 сая төгрөг. Энэ нөхдүүд сурталчилгааны зардал гээд 15 онд төсөөс мөнгө гаргуул авч иж шít. Болох юм уу? Одоо нөгөө бүр ил тод бичтаараа хуулиа сурталчилах гэж явдаг. Ингэж байгаа. Улсын хурлын гишүүн Содбаатар сурталчилгааны зардал 30 сая төгрөг. Энийг юу гэж ойлгох юм? Сурталчилгаа эхэлсэн юм уу? Хуулиа сурталчилж байгаа асуудал юм билүү? Тэгвэл одоо тэгжил ойлгохоос л үр аргагүй. Тэгвэл бол ажиллана үсттэй. Тэгвэл одоо чинь Отгонбаяр гишүүний тойрогтой ажиллах зардал 85 сая төгрөгийг юу гэж ойлгох юм? Энэ гишүүн тойрогтой ажиллах үүрэгтэй юм шүү. Чуулган завсарласан үед одоо хөдөө гадаа явдаг бүх гишүүдийн зардал санхүүг нь төсөөс гаргадаг юм байна гэдгийг л энэ жишээ харуулж байгаа байхгүй юу? Бараг жилийн цалинтайгаа тэмцэх хэмжээний мөнгөөр л нэг удаагийн томилолт. Нэг удаа л одоо орон нутагт ажиллаад ирсэн. Тэр хүн угаасаа ажиллах ёстой үстэй чинь. А ийм хэмжээний зардал гарах гэж байгаа бол та явахгүй л байл. Төр одоо ингэж юу гэдэг эрх баригчдынхаа тэр гар хөлийн завсраар нь баруун солгоог урсгах мөнгөтэй байгаад байгаа юм. Энэ хэдхэн гишүүнийг харж байна. Улсын хурлын гишүүн зоригт хэвлэлтийн зардал 90 сая төгрөг. Юу хэвлүүлж байгаа юм? Мэдгүй. Бас нэг одоо засаг дарга шиг цэвэр усан дээр зургаан алгаж байгаа юм уу? Бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгээ нар Улсын хурлын гишүүн Отгонбаяр тойрогт ажиллах зардлаас гэрээний төлбөрт 85 сая төгрөг. Ганбаатар 30 сая дээр 17 сая 500 мянган төгрөгийг ажлын тайлан хэвлүүлэхэд гэж. Боловч чулуун ажлын тайлан хэвлүүлэхэд 65 сая төгрөг. Тэгээ би гайхаад байна. Харилцан юмаа судалдаггүй юм уу? Үздэггүй юм уу? Дархуул аймаг хэдэн мянган сонгогчтой байлээ. Тэгэхэд яагаад нэг нь 17 сая 300 мянган төгрөгөөр ажлынхаа тайлан гаргаж болоод байдаг? Боловч чулуун гишүүн болохоор 65 сая төгрөгөөр гаргаад байгаа. Дорндод. Энийг жишээ нь хямддаг юм уу? Тэгээ ийм гачин нөхцөл байдал. Хийсэн ажил одоо ажлаа тайлагнах дээр тулвал баг Ганбаатар гишүүнийх илүү байна үсттэй. Өнгөрсөн хугацаанд одоо магтаж байгаа юм шиг, талцж байгаа юм шиг. Бараг байсан байгаагүй нь мэддэхгүй Отгонбаяр гишүүн 85 сая төгрөгөөр одоо чинь юу хийж байгаа юм. Ингэдэг юм байна. Тэгээд ерөөсөө энэ илгийн татаад юм байна л. Ашгүй нэг ингээд дансан шилэн болж ингээд нэг харж явах, янж явах нэг боломж үрдэж чинь тэгээд хянаад байхад идээд байх юм бол тэг хэрэг алгалт. Харуулж байгаад одоо эн чинь нүүрэн дээр нүдэн дээр ил цагаа идэж шин. Тэгээ утас унааныхаа зардал 45 сая төгрөг юу гэсэн үг юм бэ? Энэ хараа. Улсын хурлын гишүүдийн унаа утасны зардалт нь 45 сая төгрөг. Гэхдээ тэгвэл энэ хүн унааны зардалтаа 45 сая төгрөг авсан юм бол тойрогт ажиллах гэж байгаа зардалт 85 сая төгрөгийг дахиад яагаад авдаг юм бэ? Тойрогт ажиллах зардал гэхэр чинь би одоо тэр унааны зардлыг л голчилж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхэд унааны зардалт нь 45 саяд гарчаад байхад дээрээс нь 85 саяыг тойрогт ажиллахдаа гээд авцныг одоо яг юу гэх юм? Эдгээр чи тайлан гэж зүгээр жигтэйх нь сайхан сэтгүүл бараг сэтгүүл цаашаагийн морил юм нь л байдаг юм байл шүү дээ. Ер нь бол би бол нэг л бодолтой сууж байгаа. Одоо сая жишээ нь сар шинийн баяр болоод өнгөрлөө л. Баахан календар дээр баахан гишүүдийн зураг гаргагдаад аймагуд руу явсан. Орон нутгууд руу.
Магадгүй энийг одоо чинь тэр хэвлэлийн зардалд тусгай явчихж байгаа байхгүй. Мэдгүй хянахгүй юм чинь энийг хяндгүй юм чинь байж болох хувилбар болчихж байгаа. Ийм байдаг юм байна. Дараа нь комментмен дээр бас ийм мэдээлэл тавигдсан байгаа юм. Jeep машинда жилд хэдэн төгрөг төсөлдөг вэ гэд. Энийг бас нэг үзээр үзэх штеп. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар 13 онд 117 сая төгрөг. Зүгээр Jeep авах гэж байгаа. Нийгмийн даатгал ерөнхий газар 150 сая 52 саяг. Тагнуул ерөнхий газар 130 саяг. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих санд 161 саяг. Тариалан эрхлэлтийг дэмжих санд 166.5 саяг. Барилга бот байгуулалтын яам 168 саяг. Үйлдвэр хөдөө аж ахуйн яам 179.5 саяг. Авилгатаа тэмцэх газар 90 саяг. Хүүхдийн төлөө үндэсний газар 179.5 саяг. Жишээ нь ингээ хамгийн сүүлийн хартаа. Тэгээ улсын дээд шүүх 174.7 сая. Хүүхдийн төлөө үндэсний газар 179 сая 500 мянган төгрөгийн жибээр яадаг. 180 сая төгрөгийн жиб штэ. Хүүхдийн төлөө үндэсний газар 180 сая төгрөгийн жиб авснараа хүүхдийн эрхийг хэр зэрэг хамгаалсан юм. Та нөхөд жиб унахгүй байгаагаас ч юм болоод хүүхдийн эрх зөрчигдөд байгаа юм. Тийм байлаа гэж бодоод 180 сая төгрөгөөр жиб аваад өгсөн байж та улс төсвөөс. Тэгэд хүүхдийн эрхийг яаж хамгаалсан юм? Яагаад бага насны хүүхдүүд хүчирхийлэлд өртсөн хിവэрэ байгаад байна? Яагаад ийм балмад хэрцгий хэрэгүүд нийгэмд гарсан хിവэрэ байгаад байна? Яагаад хүүхдийн эрхийн талаар хүүхдийн төлөө үндэсний төв нэг удаа дуурахгүй байгаа юм? Яагаад дуурахтаа худлаа яриад байгаа юм? Энэ болгоны чи ард түмэн уучлаж, твчиж, хүлцэнгүй байж ханлаа шүү дээ. 13 онд авсан жибнийхэн жагсаалт ингээ хідэн тэрбум болоо явчихсан. 100 сая төгрөг дотор жип авсан нэг ширхэг байгууллага байдгүй энэ. Хардаа ерөөсөө л одоо хамгийн хямдхан 117 сая. Юу юм? Ямар тансаг юм бэ? Баян арабад баг ийм тансаглал алга ба шүү дээ. Тийш 117, 152, 139, 161 гин хідэн тэрбум болж байгаа юм бэ. Гэхдээ тэгээ дүүрс нүдэ ханаад ингээд татвар төлөгчдийн төсвийн мөнгө явдаг юм байжгээ дүүрээд ажил нь чанарчдаг бололт хамаарахгүй шүү дээ. Тийм биз? Үнэхээр тэгэл одоо тэр жип унснараа гялцуулаад ард иргэдийн төлөө зүтгээд морин нохоо шиг явдаг нөгөө жипээ бараг амраахгүй төмний төлөө зүтгэжээдэг бол дуугайл байхаас аргагүй. Уучлаарай харагдахгүй байхгүй. Үнэхээр хийж гийлсэн юм алга шүү дээ. Нийгмийн даатгал ерөнхий газар. Тариалан эрхлэлтийг дэмжих сан. Барилга бот байгуулалтын яам. Одоо тэр тариалан эрхлэлтийг дэмжих сан гэж хардаа 166 сая 500 мянгаар жип авсан. Өнөөдөр бүхэл энэ намар урах сурааснаас өнөөдрийг хүртэл тариалан эрхлэгч чинь тэмцээд лооцсон бариад жагсаа цуглаад орилоод хашгираа явж байна. Энэ усуудыг дэмжих сан юу хийж байгаа юм бэ? Та нөхөд 166 сая төгрөгөөр жип авч унлаа штэ. Ингээ бодохоор ч хөгийн юм биш штэ. Би энэ улс орнд ерөөсөө зөв голдрлоороо болж бүтэж байгаа юм бүгдийг энэ үгүй яг уу байна ард иргэдийн дунд бас хийж байгаа бүтээж байгаа чадж байгаа чансаатай юм би. Жохон өндөрлөө нэг төрийн удирдах дээд чигтний байгууллага руу ингээл гараад эхлэхээр л бүтэлтэй юм харагдах байгаад эхэлчихсэн. Ийм төрөөр удирдуулаад бид нар яандаа л гэсэн бодол төр сууж байгаа. За одоо чи энэ хар. Дараагийнх нь уулуурхайн компаниуд 4.1 их 80 төгрөгийн татвар төвлөрүүлсэн байна. За чи нэг баш. Татварын ерөнхий газраас сүүлийн 5 жил татвар төлөлтөөрөө тэргүүлсэн 100 аж ахуй нэгжийн нэрсийг жагсааж гаргасан байна. Тэгээ энэ хараа. Энэ жагсаалтыг Эрдэнэт үйлдвэр тэргүүлсэн бөгөөд 10-аас 14 онд 2 их 80 93 тэрбум төгрөгийн татварыг төвлөрүүлсэн байна. Удааг баримт ойдлого орж ирж байгаа. 493.5 тэрбумыг. Тэгээд сүүлийн 5 жил татвар төлөлтөөрөө Эрдэнэт үйлдвэр тэргүүлж байна. За чи энд нэг тоо боддоо. Энэ хараа их сонио, их сони шүү. Нөгөө муу нэртэй хууданцтай ганц Эрдэнэт үйлдвэр чинь талашгийн Оросууд аваа явчихж байгаа шүү дээ. Тийм биз? Хувь нийлүүлсэн үйлдвэр. Талын Оросууд аваа явчих. Үлдсэн талаараа Эрдэнэт үйлдвэр 2 их 80 93 тэрбумыг татвар төлжээ. Тэгсэн чинь Эрдэнэтээс 5 дахин том оюу толгой орд Эрдэнэтээс 8 дахин бага татвар төлсөн байдаг юм байна. 5 дахин том орд 8 дахин бага татвар төлжээдэг. Ийм юм бид нар хийгээд яах юм? Тиймэрхүү нөхцөл байдалтай байдаг юм байна. Өөр тэгээ одоо бүр хэлэх үггүй болчоод ингээс сууц. Зүгээр тэр оюу толгойн татвар Апугийн татвар хоёрыг хараа л та. Монголчууд нэг арх бие зараад байгаа тэр татвар нь нөгөө нэг оюу толгойгоо тэнцсэн бараг тэнцсэн. Ийм л биш. Бүхэл бүтэн 2 их 80 93 тэрбум төгрөгийг Эрдэнэт үйлдвэр оруулсан байж хахад оюу толгой ийм байгаа юм. 7-8 дахин бага байж байгаа.
2 их 80 93 тэрбум шүү дээ. Тэстэ хэлэх үггүй. Тэгээ одоо дээрэс нь яаж яах вэ? Ноён уулыг ухна гэдэг ингээд улаар нь зүтгээд байгаа. Би өнөөдөр ноён уулыг өтөр болгох ярина. Олон нийт хүсчил байвал болиулъя гэсэн хүсэл байх юм бол би дуурсаар л байна. Болооч гэдэг өнөөдөр бас Twitter, Facebook энэ төр дээр ярьсан л байна. Энэ ноён уулыг дэврээж байгаа хэсэг нөхдүүдийн нэг бол нөгөө комментийн хоёр шууж гэсэн. Тэгээ одоо чи их хурлын дараа хэлсэн байх. Ноён уулыг ухуулахгүй гэж эсэргүүцээд байгаа хүмүүс нь өөрсдөө ухах гээд байгаа маа гэж. Уучлаарай бэлгээ бүүжээ хоёр тийшээ хурц зөөрч зүглэгчгүй. Монголын нэг уул ус онгон дагшин байгаль газар шороо бүтэн байж байгаасаа гэсэн нэг л хүсэл байж байгаа шүү дээ. Бүх монголчуудад ийм л хүсэл байгаа. Нэгэн жишээ. Өнөөдөр мөнгө төгрөг ярих авъя. Тэр бос мөнгө ярих авъя. Ганцхан зүйл ярив. Ноён уулын орчимд алт олборлоход 380 төрлийн имийн ургамал сүрнэ гэж. Ингээ боддоо. Монголын имийн ургамлын гол цөм нь тэр байх. Ноён уул. Зөвхөн орчимд нь олборлол гэж байгаа шүү. Ойр орчимд нь олборлоход 380 төрөл зүйлийн имийн ургамал сүрнэ гэж юм. Түмэн цэгийн дээр байж байгаа. Сүрүүлэх юм уу тэгээд 200 сая доллар биш болсон шүү дээ. Өчигдөр Ганбаатар гişүн тайлбарлаа хэлээд өгсөн шүү дээ. 40 сая доллар болсон шүү дээ. Тэгээд тэр 40 сая доллараа 10 жил хувааж авна шүү дээ. Жилд 4 сая доллар олохын тулд тэгвэл 380 төрөл зүйлийн имийн ургамлаа дуусгая л да. Тэгээд эрх баригчдын зүв байж гэж хэлье. Гэл явдаг юм байна л. За сэтгэлдлүүд бас яг миний ярьж байгаа асуудал дээр зөнхлөл ирээд байна да. Хэсэг явуулаад ирээрэй хөө. За Нарантуул захын байцаагч болон дарга нар нь арай хитрнээ нэг авилгалтай тэмцэх газар шалгаж үзмээр юм аа арайчтай ямар нэгэн сезон болонгууд л нэмэлт газар 200-аас 500 мянган хооронд зарж байна гэсэн зүйл байна. За хүүхдийн төлөө үндэсний газрын хитэн авгаачууд джип машинаар наадмын морь дагах гэсэн юм байх та. Гинэ. За сайн байна уу? Танаа нэвтрүүлгийн хамт олон өдрийн мэд хүргье. Би өршөөлийн хуулийн тухай сэтгэлээ хэлэх гэсэн юм аа. Ерөнхийлөгч нь 2 хүний айн бүрлэгсэн хүн өршөөчгөөд би мдэггүй байсан гэх. Авилгалчид хар тамхичид уус төрчиж ямар нэг аргаар шууд болон шууд бус өршөөгдөж болдог юм байж харин яагаад Монголынхон газар шорооны төлөө тэмцсэн үзэл бодлоо илэрхийлсэн хүнийг өршөөж болдоггүй юм бэ? Яагаад санамсар боломжгүйгээсээ гаргасан жижиг алдаанаасаа болоод насаараа хоригдох ёстой юм бэ? Шудраг төр нь хаана байна вэ? Гэсэн сэтгэл байна. Өршөөлийн хуулийн сураг байна уу? Заавал хэлээд өгөөрэй гэд. Өршөөлийн хуулийн ч одоо бусад гэдэг асуудалтай багтаацсан л гэж яриад байсан шүү. За 76 гишүүнүүд чинь хууль батлуусны мөнгө гэж бас авдаг үстэй. Хийх ёстой ажлаа хийж байж нэмж мөнгө авдгаа болиоч ээ. Гэсэн байна. Манай метро юу болсон бэ? Ажил нь явж байгаа юу? За одоо цаасных нь ажил яваад байгаа хэл та зураг мөрөөдөл юм шүү. За хүчирхийлэл нэг ялангуяа эмэгтэйчүүд хүчирхийлэлд автаж байна. За энэний хамгийн том хохирогч хамгийн том золиос нь хүүхдүүд болж байна. Эх 7 хоногийн урайгаа гэр бүлийн хүчирхийллийг дагсан зогсоотой холбоод өгвөл сайн л байна. Учир нь та хоёр маш их дэмжиж үздэг шүү дээ. Та хоёрыг маш их дэмжиж үздэг шүү гэсэн. Одоо жанкаарай тийм үү? За хүчирхийлэл гэснээс нэг мэдээлэл дүүнээс дуулгач өгөө. За. Мэдээллийн дөргөө цэгийн сайт дээр нэг ийм материал гарсан. Кондуктор зорчигчдоо нийлж хагаад бусдын эрхчлөөнд халтсан болдог. Энэ хараа. Нийтийн тээврийн одоо өнөөдөр том аврын автобус үйлчлэгээ эрхлэгчид өнгөрөх өдөр жигсах гад шантаацлаад ажил хаялаа гэж дарамтлж хагаад түр хойшилсан. Дарга удирдлагуудтайгаа элдв янзын тохиролцоо хийгээд одоо энэ 5 дахь өдөр дахин ажил хаяна гэж сууж байгаа. Энэ хүмүүсийн аясаар бид нэр хэдэн жил амьдрах юм бэ? Шаардлага тавьдаг, тэрийг биелүүлдэг. Эргээд та нар үүрэг хүлээлдэг. Ийм кондуктор жишээ нь нийтийн тээврийн том аврын автобусанд хүнд үйлчлээ явж штэ. Ийм харгас хараа. Ингэж болдг юм уу? Эмхтэй хүн байхгүй юу? Чихийн нурайц, нүрийн сэглайц. Энэ хараа. Ийм болгочих. Тэгээ бүр ингэ заргалтаад яваарай. Хамгийн харамсалтай энэ хүн нь хор тавдартай. Өөрөө бичил загтлаа барьж ирж байгаа. 90% группт байдаг. Биеийн байдал том уу? Үсмэсээ хосцсон хүн байж байгаа чинь мэдээж энэ хараадгүй хандахгүй шүү дээ. Тэгээд нөгөө группт 90% групптай хүн чинь мэдээж энэ хэрэг төр үнгүй явах үнэлэхийг чи үзүүлнэ дээ. Групптэй хүн чи үзүүлнэ шүү дээ, тийм үстэй. Тэгсэн чинь нэг эмээ үнэлэх үзүүлээл. Нэг ийм эмээ үнэлэх үзүүлсэн юмнууд дандаа явдаг ингээд. Ингээл ерөөсөө найз ч юм уу дүүн ч юм уу нэг нөхөртөөгөө нийлээ зодцсон. Тэгээ ерөнхий боловсролын сургуульд сурдаг хүүхэд нь
Сургачийнхаа үнэлгийг үзүүлээд ээжигээ салгаад ингээ үнэлгээ үзүүлээд 200 төгрөг өгөхөөр 500 өгөө гэд. Хоёрхан буудал газар гэж байгаа юм. Шаардлага тавьдаг шигээ эргээд үүрэг хариуцлага хүлээдэг байлт. Болохгүй шүү дээ энэ хүний бас гоо сайхангүй юу гэсэн үг юм бэ? Кондуктор хүн гээл автобусны дотор хүн зодоо явж байдаг. Нөгөөх нь чааваас олигтой юм биш. Хорт авдартай группд 90% группд байж байгаа хүнийг л ийм болгоо явж ийн хэр одоо хийлгүүг алгалт. Нахилцсан сайхан харилцаа соёлтой болчоод та нар тэгээд одоо юу гэдгийг төр түмнээс янз янзын юм нэгтгэх шаарддаг байвал болно шүү дээ. Тийм юм алга байна шүү дээ. Тэгэл өдөр тутам ингээл нийтийн тээвэртэй холбоотой гомдол саналууд би зүгээр энэ удаа бас тэр автобус компани энтрийг нь дурдсангүй дарга өдрөлгүүд нь бас мэдж байгаа байлгүй. Арга хэмжээ авах байлгүй, хариуцлага тооцох байлгүй. Бас одоо орон дээр үзэж байгаа муухай юмдаа үр хүүхдүүд нь харж идэг бол төвг гэсэн бодол бас байна чинь хүн л юм чинь. Нэг гаргасан алдаагаа дахин давтаад яваад байдаг ийм л төлөвшил нийтийн тээврийн салбарт л байна л. Энийг л хэлэх гэсэн юм байна. За Улаанбаатар их сургуулийг бүтцээсээ хасахыг Монгол Улсын их сургууль шийдэхгүйгээд нэг материал 24 цагийн сайт дээр гарлаа. Нөгөө Улаанбаатар их сургуулийг бүтцээсээ хасна Улаанбаатар их сургууль Монгол Улсын их сургуулиас сална гэдэг байна. Оюутнууд нисэргүүцээд байдаг. Бид нар ч анх ихтэй энэ Улаанбаатар их сургуульд орохдоо мөсийн дипломтой төгсөх юм байна гэж итгээд өндөр төлбөр төлөөд орцсон. Одоо ийм нөхцөл байдал үүсгэж биднийг хохироож иргээд асуудал ярьдаг. Тэгсэн явсаар Монгол Улсын их сургууль энэ асуудлыг шийдэх эрхгүй болж таарж байна одоо. Салбар яамнаас тодорхой үүрэг чиглэл өгөөд гурвалсан зөвшөлтсөл хилцээрийн дагуу асуудлыг шийдэх ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Хоёрдугаарт Улаанбаатар их сургуулийг бүтцээсээ хасаад хувийн сургууль болгочихъя гэж бодъё. Тэгвэл нөгөө солонгосчууд ч бас нэг Улаанбаатар их сургуулийг бариад авсан байж байгаа шүү дээ. Нэг мууны шашинтай нөхөр. 13 дугаар оролт бид. Эднэрийн нэр хүчин төгөл төр болоо явчихж байгаа. Тэгээд нийслэл Улаанбаатар хотынхоо нэрээр нэрлэгдсэн сургуулаа бид нэр солонгосчуудад өгсөн гэж сууж байгаа юм. Дэлхийн аль ч оронд ийм юм байдаг. Нийслэлийнхаа нэрээр хизээж хувьд сургуулийн нэр өгдөг. Монгол улсын нийслэл Улаанбаатар хот Улаанбаатарын их сургуульгүй болж шít одоо. Ийм дүр сургууль үлслээ. Вашингтоны их сургуулийг жишээ нь солонгосын нэг мөний шашинтай нөхөр авдаггүй байхгүй. Тэгж өгдөггүй юм. Тэр төрийн эрх баригчтан тэр салбарын бодлого тодорхойлж байгаа нөхдүүдэнд хизээч тэгдэггүй юм шít. Манад бол болдог. Мөнгө л байвал болдог. Сонин тогтолцоо юм шүү те. За сэтгэлээсээ энэ зовсор явуулж лөө. Хурдны зам компани цалингаа өгөхгүй маш их удлаа. Аль 2014 оны өмнө өнөө маргаашгүй өгнө гэж байсан. Одоо хүртэл байхгүй байна шүү дээ. Ажил хийлэгчэд хаашаа компани вэ? Энэ талаар дахиад сайн хэлж яриад өгөөч ээ. Гэсэн байна. Наран тул зах дээр мөнгө олж 8 хийхэд үнэхээр хэцүү болжээ. Баахан л хээл хахуул энийг мэдэх байгууллагууд нь өгмөр юм аа. За баримттай бол тэ баримттайгаараа бас өгчүүл шалах газрууд нь шалах байлгүй дээ. За заавал шиж өгөөрэй. Сайн байна уу? Монголын харилцаа холбооны газраас тоон системтэй давхар аналог системийг 2016 оны 1-р сарын 1 хүртэл цацна гэж тайлбар хийсэн боловч Хинтээ аймгийн сумдуудад тоон системийнхээ станцаа 60 мянган төгрөгөөр шахаад аналог системээ унтрааж байна. Ингэж арай болохгүй хаа. Тоон системийн станц нь 25-аас 30 мянган төгрөгийн хооронд байна гэж хариуцлагатай албан тушаалтанд телевизээр мэдээлэл хийж байсан. За ийм учраас хувийн компаниудаар хүч төрийн станц борлуулж аналог системийг унтраахыг зогсоож өгнө үү? Цааш нь мэдэгдэж өгнө үү? Гэсэн юм явж байна. Баянгол дүүргийн 51 дэх сургууль англи хэлний сонгон анги боллоо гэд хүүхэд бүрээс 90 мянган төгрөг нэхэд өгөхгүй нь гар шилж өөр анги руу шилж гээд байх юм аа. За хичээл тарах гэж байхад жилийн төлбөр гэх юм 2 сарын дараа хичээл тарах гэж байхад юу гэсэн үг вэ? Ядаж эцэг эхийн хуралж хийгээгүй гэж арай дэндэж байна аа. Гэсэн байна. Тогны мөнгө хэд болсон юм бэ? Гэр хороололт байж их гарах юм аа. Боловсролын салбарт ерөнхийдөө асуудал байна да. Өнөөдөр бас нэг тийм ноцтой зүйл яригдлаа шүү дээ. Сонсов уу? За. Саяхан нэг хэсэгч нэг уран зохиолын хичээлийг ерөнхий боловсролын сургуулийн хичээлээс нь хасч ийн гэдэг нэг бүүн бодлоо өслөө шүү дээ. Бүүн хэрүүл болсон ингээд гүүч юм шиг болоод ингээд асуудлаараа намжих нүгэ байжсэн чинь боловсролын яамныхан эрүүл мэндийн хичээлийг бас ерөнхий боловсролын сургууль заахаас нь хасч чинь гэнэ. Юу гэсэн үг юм бэ? Эрүүл мэндийн хичээл заах вэ? Нэг эрдэм мэдлэг өгөхгүй байх. Хүний хүн болох, амьдрал төлөвшөх. Яаж өсч торних бүх зүйлс эндээс л мэдэгддэг юм шүү дээ. Уран зохиолын хичээл хэрэггүй гэсэн. Одоо эрүүл мэндийн хичээл хэрэггүй.
хэрэгтэй юу байх юм тэгэхээр. Тийм хачин нөхцөл байдал үүсгэсэн. Ерөөсөө салбарын бодлого баг бүр утгаараа дампуурч байна л. Энэ хараа. Байж ганц төмөр сайд хандсан байна. Эрхэм сайд таны баримтлан ажиллаж байгаа би болсон юмыг хайрлах хэрэгтэй. Хүчээр юмыг шийдэж болохгүй гэдэг зарчмаа эргэж санахыг зөвлөж байна. Сайд өөрөө ингэж хэлж байна. Энийг санаач гэж танаас салбарынхан мэдгэж байна. Тэгээ энэ хараа. Эрүүл мэндийн мэрэгжлийг бусад хичээлтэй харьцуулж буй үрдэн муутай зэргийг бодож үзээч. Ерөнхий боловсролын сургуулийн сургалтын төлөвлөгөөнд эрүүл мэндийн хичээлийг бие даасан хичээл хэвээр үлдээж гаргасан шийдвэрээ эргэж харахыг олон талд оролцооны байгууллагууд албан ёсоор шаардаж байна гэдэг. Энэ шаардлагад нийтдээ 108 байгууллага нэгдсэн байна. Одоо би ингээд жоохон дэвшлүүл үзүүлчих. Энэ үчи. Нийт 108 байгууллага. Тэгээд яагаад тэр салбарын мэрэгчлэтнүүдээс зөвлөдөггүй? Яагаад эцэгчүүдээс асуудаггүй? Яагаад тэр багш анги хамтолноос нь асуудаггүй? Эрүүл мэндийн хичээл хэрэггүй гэх юм бол юу болох юм бэ? Энэ нийгэм чи ямар хуу нөхцөл байдалтай байж байгааг хараа л та. Эрүүл мэндийн хичээл хэрэгтэй биш. Одоо өнөөдөр дахиад яригдж байгаа нэг зүйл нөгөө сурагчийн дүрм төвцсны асуудал. Шүүхийн шийдвэрээр хоёр яамны хамтарсан энэ шин дүрм төвцс үйлдвэрлэх захирамжийг чинь хууль бусаа гэдээ унахчаад байна. Яагаад өнөөдөр тэр үнэтэй формо шахаад зүтгээд байна? Үнэндээ таарсан чанартай байдаг бол дуугаа байл гэж шин. Тиймгүй юм а зүтгүүлээд байд. 40 хэдэн мянгаар уулын хідэн үйлдвэрлэгчид чанартайг нь хийж исэн байл ш. Чи хамгийн гол нь яасан нөхөр зэрэг зүгээр л шийдвэр гаргасан яамны бодлого гээл тэр салбарын олон жил 10-аас 15 жил ажилласан байгууллагуудыг гудамжинд төсөглөө гаргадаг. Хамгийн доод нь 400 сая төгрөг. Цаат нь тэрбум төгрөгийн форм хийцэн сургуулиудтайгаа гэрээгээ хийгээд агуулгатаа хураацсан байжсэн. Хэдэн тэрбум төгрөгийн хэрэггүй формод агуулгат байж. Шатаах уу, яах уу мэдэхгүй. Тэгээд шинээр гаргаж ирсэн нь үнэтэй, чанаргүй. Тий. Тэгээд төрөөр дэмжүүлсэн. Ийм нэг сонин нөхцөл байдлуудаа бас нэг эргэж хараач гэсэн шийдвэрүүдийг л өнөөдөр бас энэ мэрэгжлийн байгууллагууд нь уламжилсан юм байна. 108 байгууллага эрүүл мэндийн хичээл Монголд хэрэгтэй гэж байна. Ганцхан гантөмөр сайд та хэрэггүй гэж үзэж байгаа юм байна. Олонхийнхоо хүндэд сонсноо гэсэн шүү дээ. Тэр зүйлээ эргэж санаач гэдгийг уриалж байгаа юм байна. Бодож болгоно үлгүй. 18 цаг 27 минут үзэгчдээ энэ хугацаанд бас нэг цөөн хэдэн минут реклам байж байгаа үзээд эргэж студид толбогдъё. Та бүдгийн санал сэтгэлдлийг энэ цаг мөчөөс эхлээд илүүтэй одоо түлхүүн уншиж хүрэх болно гэдгийг дуулгая. 18 цаг 37 минут хамт байгаад баярлалаа үзэгчдээ. Монгол коммент хаягуудад санал сэтгэлдээ бичиж ирүүлээрэй. Захидлуудаас бас ер нь тодорхой тооныхыг нь явуулнаа. За Баянгар аймгийн төрийн албаны салбар зөвлөлийн дарга Тойвго гэдэг хүн улс төр дууссан хүн юм байна. Зарлагдсан ажлын байранд шударгаар өрсөлдөж нэгээр гарсан хүнийг тухайн эрх бүхий албан тушаалт нь ямар ч шалтгаангүйгээр томилохгүй байхад үгсэн хуйлдаж 3 сарын дараа сонгон шалгаруулалтыг хүчингүй болгосон ийм улаан цайм шийдвэр байж болох уу гэсэн нэг сэтгэлдлээ. За сайн байна уу хоёр хүмүүс, та хоёр энгийн иргэдийн дуу хоолой болж байдагт маш их баярлагдав шүү. Сурагчийн үнэмлэхээр хүүхдүүд автобусанд үнгүй явах юм яригдж байсан. За гэтэл өчигдөр 7 бодлын автобусанд үнэмлэхтэй хүүхдүүдээс мөнгө нэхэж авч байсан. Энэ талаар хүүхдүүдээс асуудал хотын төвд ч мөнгө авдаг гэж байна. Нийтийн дэвртэй холбоотой нэг асуудал яригдсаных нэгтэн зэгцлээд гаргаж ирэх үү. Тэгээ нэг нь өнөөдөр автобусны кондуктор хүний нүүр майжжээ. Чихийг урж болохгүй гэдэг зүйлийг ярьж байсан дараагийн кондуктор ийм үйлдэл гаргасан баг. Өндөр насны хүний автобусанд нөгөө хөнгөлтөө зорчдог үнэмлэхийг нь юу ч урааж ижиглээсэн. За сайн байцгаана уу та хоёрт энэ өдрийн мэндийг хүргэе. Ажилт намжилт хүсье. Миний бие 2015 оны 3 дугаар сарын 4-ний өдөр автобусанд үнгүй зорчих үнэмлэхээ сунгуулах гэж яваад телевиз зүүн салаа чиглэлийн автобусны кондукторт үнэмлэхээ хураалгаж урууллаа. Би зүрхний хэмнэл алдагддаг өвчтөй хүн юм аа. Дандаа гадуур яваад байж чаддаггүй. Энэ өвчнийг Монголд эмчлэх арга байдаггүй. Эмчилгээ хийлгэхийн тулд мөнгөө цуглуулж байгаа үед хүний зовлонг мэдэхгүй байж үнэмлэхийг маань хурааж аваад ийм болгочлоо. Их харьцаа муутай хүмүүс яаж ийм ажил хийдэг юм бэ? Улсаас бас үнгүй автобусны үнгүй явах автобусны мөнгө гэж авдаг үстэй. Одоо ахиж ийм үнэмлэх хэвлэхгүй гэж байх юм. Би яах ёстой юм бэ гэж. Баянзүрх дүүргийн 23 дугаар хорооны 2А хэсэгт амьдардаг Бадмаа гэдэг иргэн байна. Тэгээд та тэр хүний зүрхний хэмнэл өвчнөд амьдралдаа тэмцэж явж байгаа хүний үнэмлэхийг ямар болгосноо хар. Тэгээ надад бүр ингэж авчирч өгсөн. Миний үзүүлээд өгд.
Ингэж жижигэлдэг. Одоо үс сонцон юм уу те? Зүгээр нь ураагаараа ийм болгодог. Юу ч хүн гэсэн. Тэгээд Энэ үнэмлэхийг дахиж олохгүй гэж. ирэх нь байд юм баг та. Одоо жишээ нь хүний хувийн одоо энэ үнэмлэхийг нүүрэн дээр нь урж устгадаг тэр эрхэл манай Монголын кондукторт л байна штэ. Тэгэд нэг ямыг юусоо манайхан бодож ойлгооч тээ. Энэ хүмүүс чинь үнгүй явж байгаа л нэртэй юм. Энэ группийн хідэн ядар суулсууд, энэ нэг өндөр настай хідэн ахмадууд үнгүй явж байгаа нэртэй юм. Гэхдээ энэ хүмүүсийг үн төлбөргүй тээвэрлэх зардалд гарч байгаа мөнгийг улсаас төсөөс өгчөж байгаа байхгүй. Үнгүй явж байгаа гэж ойлгоод ийм харьцаа үүсгээд байдаг болохоос мөнгийг улс өгцөн байгаа энэ танай компанид чинь. Тэ энийг бодооч юм манайх ийм муухай ёс зүйн одоо тэг бүр сүулдэ аргаа ганц л юм бодлоо. Тэр хурдан тэр нэг карт уншуулдаг тэр технологи нэвтрүүлээсээ билээ. Зүгээр амар тийм. Ер нь тэгээд ядаж нэг хэрүүл зэгцэрх юм да. Залуу зандан цагтаа улстай хийх юмаа хийсэн хүмүүс одоо нэг автобусандаа зурчтай ирэх баймэр. Амандаа сахлан ургацсан оюутнуудаас л мөнгө авч чадахгүй л яваалал байдаг штэ ер нь бол тийм. За Арснаа Монгол Ардын намж их гай тарж байна да. Тэр баяр цогт зориг нарын байгуулсан гэрээ бидний хувьд өр болсон. Оюу толгоогоос баяр зоригт баяр цогт нар л ашиг хүрсэн гэж ойлгохоосоо өр аргаалга. За энэ төрд хариуцлага тооцоо тогтолцоо. Алгаа их баялагийг гэрээ байгуулж өр болгосон нөхөр сайд болж явах юм. За нэг нөхөр эмнэлгийн барилга тойрч улс төр хийгээд төсөв 20 тэрбумын алдан гучруулж байгаад тооцох хариуцлага алга. Арснаа Монгол Ардын нам төрд ойртуулах байх л Монгол Ардын намыг төрд ойртуулахгүй байх л хэрэгтэй гэсэн сэтгэл ирсэн байна. За нэг сарын сайн хоёроо гишүүдийн нэг сарын онооны зардал 45 сая, багш нарын 8800 энэ арай л юм а. Багш нарыг сард ажлын 8 өдөр ажил гэсэн үг үү? Багш нар бол хоол иддэг ходоодгүй улс юм уу? Хоолны мөнгө гэж байдгүй шүү дээ. За заавал уншаад өгөөрэй. Гант төмөр ирүүл юм уу, сохтуу юм уу? Юу ирүүл мэндийг хичээл хасах вэ гэсэн сэтгэл ирсэн байна. За энэ одоо юу гэж байна вэ? За Mac компани л гэж байна. Монголын алт Mac гэх сүржин нэртэй компани хүний хөдөлмөрийг мүлжиж байна. Хөдөө өдрийн 12 цаг ажиллаулаад ердөө 450 сая төгрөгийн цалин өгнө. Тэгээ цалингаа тавих хугацаанд тавихгүй 2-3 сарын дараа өгдөгөө гэсэн байна. Гэр хорооллын тогны мөнгө их гараад байх юм аа. Холбогдох газарт нь хилээд өгөөч. Баян зүрт үүрэг баярлаа гэж. За автобус баазын ажилтан нар за энэ юу гэж юм л доо. Автобус баазын ажил хайж байгаа бүдүүлэг жолооч нарын бүгдийг нь хал ажилгүй болоод ирэхээр хүн зодгоо болох үсттэй гэсэн байна. Бас сүүлд бас ажил хайн маян гэж айлгаалгаа сурахтай байсан. Энэ өдрийн төргийн эрүүл мэндийн даатгалаа гэр бүлийнхэндээ шилжүүлдэг болсон гэсэн тэрийг нэг тайлбарлаад өгөөч. Хаана хандах вэ? За мэдээллийн цахим сайтуудаас бас мэдээллийн чанартаа дуулгах ганц нэг юм байгаа. Би нэг мэсэн дуусгаа загтал руу орж идэх үү. Бас боломжийн хугацаа байна вэ? Нэг Осло цэгмээ сайт дээр нөөцийн мах худалдаанд гарах хэсэг нь тодорхойгүй байна гэсэн материал байгаа юм. Энэ юуроос энэ жилийн хамгийн замарсан ажил бол 12,000 тонн мах нөөцлөсөн. Одоо нөөцийн мах нь худалдаанд гараагүй. Мах нөөцлсөн компаниуд нь төрөөс авах ёстой үлдэгдэл 4.5 тэрбум төгрөг авч чадаагүй. Энэ мөнгөө өгөхгүй бол нөөцийн махыг гаргахгүй гэсэн. Тэгээ одоо 3 сар дундаа орцсон байж дээ. Энэ нөөцийн мах хизээ идэх юм бэ? Мал ногоон цадлаа, шинэ мах гарлаа. Өнгөрсөн жилийн нөөцийн мах худалдаанд гардаг вэ? Шинэ жилээр гарна гэсэн байдгүй. 12 сарын 25-нд өгнө гэсэн байхгүй. 2 сарын 10-ын хавцаа цагаан сараас өмнө нөөцийн мах гарна гэсэн байдгүй. Одоо ингээд сүулдэ өгч юм шиг гүйч юм шиг ийм нөхцөл байдалтай болоод дууслаа. Ийм муухай хариуцлагагүй юм гих. Дараа нь өнөөдөр дөргөөмэн дээр нэг эрх мэдлэр дамжин эд хөрөнгө рүү тэмүүлэх шунал хаан хөргөнөв. Цуврал нийтлэлийн нэг эхний дугаар нь гарч ил. Нийслэлийн налах дүрэг. Үнэн имх цэгцэндээ ордгүй иргэдийг одоо та нөхдийн энэ талцал, энэ ус төржилт, энэ хэрээс хэтэрсэн үйлдэл чинь ард иргэдийг одоо туйлдуулж дуусчихсан. Тамгаа авч зугтдаг. Нэг хэсэг л нисдэг дарах гэдэг нэгс бөө юм болж байна. Одоо бүхэл бүтэн сүлжээ үүсгэсэн ийм заван зүйл яригдж байна. Их цаг алга зүгээр уншуул бүр арай гинэр л юм байна лээ. Та бүхэн дөргөөр ороход өөрсдөө бас олоод уншчих боломжтой.
За сонгон хайрхан дүүргийн 22 дугаар ороо буюу орбитэд ямар ч цэцэрлэг байдаггүй залуу хүмүүсийн хувьд сар бүр 130 мянган төгрөг төлөөд хувийн цэцэрлэгт хүүхдээ явуулах хэцүүч би дарга ядахтаа явуулж байна. Хорооны засаг дараа уулын сонгогдсон гишүүд юу хийж байна? Сүүл байгуулагдсан тахилт нь аль хэдийн цэцэрлэг битгийхэд сургуультай болсон байна шүү дээ. Гэсэн байна. Цомо компани замын цагдаагийн ард баригдсан цагдаа хотод байранда ороогүй байхад сөөхийнхөө мөнгө суур мөнгө гэж 200-аас 300 мянгаыг нэхэд байна. Сөөхөнд барилга барьсан компани Цомо гэдэг энийг цааш нь хэлээд өгөөч. За, Говьтай аймгийн иргэн Батбаяраас ТV Стрит Монгол комент нэвтрүүлэг гэдэг хаяглаад дараагийн загтлыг бичиж ирүүлсэн бай. Захиаг задлчлаа. Ингэж байна. За, Монгол комментийн бэлгээ бүжээ нарт та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Миний бие Говьтай аймгийн 4-р багийн иргэн Батбаяр байна. Манайх сургуульд сурдаг 4 хүүхэдтэй. Нэгийг хүүхэдт нь өндөр үнэтэй тэр хувцсыг арай ядан авч өгсөн. Үлдсэн 3 хүүхдээ дөрөмт хувцас авч өгөх боломжгүй ядуу тарчиг амьдралтай айл юм а. Гэтэл сургуулийн удирдлага багш нар өндөр үнэтэй сурагчийн дөрөмт хувцсыг авахыг байнга шаардаж амьдрал ядуу биднийг бүр сөхрүүлээд байгааг хэлж яриад өгөөч. Бөөсддөг, бүсийдэг, амархуурагддаг муу материалтай атлаа 130 мянгаас 140 мянган төгрөгийн үнэтэй дөрөмт хувцсыг хүүхэд нэг бүртээ авч өгөх чадамж бидэнд бол үнэхээр алга байна. Ийм хүнд бэрхшээлтэй айл өрх олон байгаа шүү дээ. Та бүхний хүндэтгсэн Иргэн Батбаяр гэж. Тэг 4 хүүхдэд одоо эднийх 600 мянган төгрөгийн форм авч өгөх болж байна. За ажлын амжилт хүсье. Баянзүр дүүрэг 16 дугаар 105 дугаар байр болооч. 11 сараас хойш халаалт байхгүй, халаалтын мөнгө авах юм а. Энэнийг шийдэж өгөөч гэсэн байна. 20 дугаар сургууль анги тогтчлтын мөнгө гэж хүүхдүүдээс 45 мянган төгрөг хураана гинэ. Энэ болж байгаа юм уу? Ангид хөшиг шүүгээ аавна гэхийн энэ асуудлыг уламжилж өгөөч. За Эрлийн Эрдэнэт тоосны өдрийнхөө цалин өгөөч. Дэндэж байна гэсэн байна. За энд ерөнхий боловсролын сургуулийн 4-р удирлаас 7-оос орно гэж үний юм уу? Гэсэн байна. За энийг бас тодруулж өгье те. За энэ нийгэмд арай ядан алхаж яваа өр толгойсон эхчүүд, хагас бүтэн өнчөө хүүхдүүд хөгшин хоньны насгүй болсон өвөг төгсдийнхөө илгийг хизээ твтэх вэ? Яагаад өршөөлийн хууль энэ асуудал хэсэг бүлэг хүмүүсийн ашиг сонирхлын хэрэгсэл байх ёсгүй. Энэ асуудлыг төрийн чихэнд хүргэх хэрэгтэй. Тэднээс тодорхой хариулт авах хэрэгтэй гэсэн байна. За энэ захиаг уушчих. За өндөр настан дорд сүхээс Чингэлтэй дүүргийн 13 дугаар хороо 25-ын 4-82 тоотоос гэж Монгол комент нэвтрүүлэгт бичсэн захиа юм байна. Ингэнэ. За дорд сүх 84 настай. Долгор сүрэн 69 настай. Дорд сүх 277,133 төгрөг. Дорд сүрэн 200,300 төгрөг. Нийтдээ энэ айл 477,433 төгрөгийн орлоготой. Энэ хоёр хөшин. Ам бүл 8. Нэг хүний сарын орлого 59,300 төгрөг. Ам бүлдээ 6-аас 15 настай 5 ачтайгаа амьдардаг. Орон сууц дүрийг харьцах 6 м квадрат ганц өрөө байшинтай, хорооноос бага орлоготой, эмзэг өрхөөр бүртгэгдээд сардаа 55 мянган төгрөгийн барааг картаар авдаг байлаа. Өнгөрсөн намар Утааны бохирдол Улаанбаатарын проблем болсон асуудал юм байна гэж үзээд 6 сарын тэтгэврийн зээлийг авч шалны халаалт тавиулаад цахилгаан тоолуураар оройн 6 цагаас өглөөний 9 цаг хүртэл цагаар дунджаар 160 мянган төгрөг тогтмол гардгийн 50%-ийг гэрээ ёсоор 80 мянган төгрөг болгон төлж байлаа. Нөгөө талын төлөөлж ирсэн шүү дээ. За засгийн газрын сайхан бэлэг гарч ирээд нийтээрээ бүсээ чангалах шийдвэрээр 135 мянган төгрөгийн орлого хамуулаад халаалтаа ажилуулж чадахгүй илгээ өвхгээд гараа хумхаад зутруухан хаварчж байна. Намрын хүүтнээс өртөн пишингээ босгох ихээр утаатайгаа дахиж зууралдах нөхцөл байдал үүслээ. Хаяг хайлаас сургуулийн 25-ын 482 тоотод өөрөө бичсэн шүү дорцох гэж байна. Тоогоо бодоод тооцоолоо гаргаад ард иргэд чи энэс лөө яаж зовлонгоо танилцуулах юм бэ? За. Нөгөө тогны мөнгийг шөнийн цагаар 50% хөнгөлдөг байсан тэр шийдвэр нь хэрэгжихээ байсан. Эргээд нөгөөх нь 160 мянга болсон. Нэг айл 430 мянган төгрөгнийхөө бараг 200 мянган тогондоо өгчөөд 9 ам бүлтэй дээрээс нь 5 ач зээтэйгээ тэр 14 хүн 200 мянган төгрөгөөр сар амьдрах нэ дээ. За Сүхбаатар дүүргийн 8 дугаар 1-р өрөөний баруун их сургуулийн байрны зүүн
талд хэсэг машины гаражийг баруун талаар нь блокоор хашаад дуудаж байна. За энэ таршааны хүмүүсийн орогнох газар төдийгүй маш бохир заван хогоор дүржээ таршаад амьдрахсанд гарч ирж хаасаагүй бизнесд түүнийг золбин ноход зооглоод арх ууж гарч ирж зодтолтод нэг л бишээ энэ газрыг холбогдох хүмүүст нь хилээд өгөөч гэдэг энэ зургийг нь явуулсан байгаа л да. За энэ яг нөгөө нэг Монгол Улсын их сургуулийн оюутны байрны ардтал Дашчолын хийдийн баруун талдаа л зүүн талдаа байдаг л нөгөө гаражнуудын зүүн тэнд байна л та. За нэг иймэрхүү байдалтай блок хашаагаар хатаад бас удаж байгаа юм байна. Зүгээр ингээл хаачдаг юм. Ингээд хаацсан яг юу хийх гээд байгаа яах гээд байгаа тодорхойгүй нилээд удаж байгаа. Тэгээд энэ ч одоо ингээл хог хаягдал маш ихтэй. За яг саний хэлсэн дүр зураг бий болсон байна. Яг юу хийдэг юм бол. За энд бас ингэж юм хаан улдүргийн түүхийн машинуудад 3 удаа GPS төхөөрөмж тавьсан. Одоо ашиглаж байгаа шалгаж байгаа юм байхгүй. Энэ бизнесийг хяндаг шалгадаг газар байна уу? Дарганыхын бизнес арай хитэрлээ. За хогны машинууд нь бас ийшээ тийшээ далигаад байдаг юм байна гэж бодвол GPS-гээ суулгаад байдаг. Тэгэл тэрийг одоо тэр GPS-ийн мөрөөр арга хэмжээ авдаг юм уу, шалгадаг юм уу бүү мэд. За энэ дээр Баянзүрх дүүргийн 18 дугаар хорооноос эргэн долгор сүрнийг загтал бичсэн байна лээ. Нэвтрүүлгийн цаг тундах байдгүй би нэг маш товчхон яар уншиж. Сайн байцгаана уу бэлгээ үзэж хоёр хүүдээн өдрийн мэндийг хүргэе шударгаас үнний дуу хоолой болдог та хоёроо баярлаж нэвтрүүлгээ гарах цагийг тэсэн ядан хүлээдэг. Бэлгээ өшөнзөнгийн үзүүр өөрийг чинь чиглэж байгааг цаг тутамд анхаарч яваарай чамайг сүйд болохыг гэж айд суух юм аа гэн. За бодож болгоё. Хэрэнхийлэгч илбэг дорж танаа гэсэн шүлэг байна. Ардчлаар лооцсон босгоод л ард түмнэр бамбаа хийгээд л шудаг үнэн тогтооно гэдэл шуугуулж байгаад л гарсан мэдтэй та. Ээждээ та эрхлээд л илэн суланцаа сургалаад л уйдгар гунагт автагдаад л уйлжил сууга харагдсан да. Цаазын хулийг та цааш нь харуулахгүй болгоод л алуурчин дээлтэй ерөнхийлөгчгээд л ард түмэн цоллож байх юм. Хүн алсан хүн дээлтэй хүнээ алуулсан хүнд харгас хүмүүнлэг ардчилсан нийгэм мөнүүгээд бас хүмүүс гайхацгаач л байх юм аа. Улс орон дамжаад л уран илтгэл тавиад л байх юм төсөв зардлаа хэмнээч түмэн олон минь ядуурлын туйлд хүрлээ. Гэт нэг ийм шүлэг байна би бүрэн үхээр нь бас арай амжихгүй төрийн тэргүүнд тандчил зохиосон шүлэг юм байна. За энэ иргэний загтлыг бас унших боломжийг олгоод өгсөн найруулагчдаа баярлалаа. Цаг бол давчихсан. 18 цаг 52 минут болж байна баг. Нэгдэж нийлж өөрсдийнхөө үгзэл бодол санслыг бичиж ирүүлсэн үзэгчдэд баярлалаа. Та бүхэн маргааш 18 цаг тэг минуттай эргэж энэ эндэр дээрээс уулзах хүчийг хүлээгээрэй. Монгол комент хаягууд руу сэтгэгдлээ аль ч үед бас бичиж ирүүлж ээж болно гэдгийг тодтогоод хэлье. За өнөөдрийн яригдсан хилэгдсэн олон асуудалд бас авах гээхийн ухаанаар хандаарай. Тэгээд миний Монголын бас мэрэгэн ухаантай ард түмэн бас үгийн үндсэн утгачаар зарим нэг зүйлс дээр нь нягтлаад үнэлгээд өгнөлтөө өгч байгаа байлгүй. Урайгаа хэлээд дуусгах уу? За. Монгол комментэд нэгтгэе.